Сайхан наадаж байна уу? Одоо яриа авчаа. Аймгийн явсан. За, Увс аймгийн баяр наадмын яг одоо төв талбайгаас та бүхэндээ бас үргэлжлэн хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр баяр наадмын өдөр бас Увс нутгийнхаа хөгжүүлэлт хүндэтгэл үзүүллээ. Тэгээд яг одоо би та бүхнийг аймгийн Арслан Баяр магнаатай уулзуулж байна. Юу түрүүнд сайхан наадаж байна уу та? За, сайхан наадаж байна. Та нар сайхан наадцгааж байна уу? Сайхан наадаж байна. За, өнөөдөр Увс аймгийн бас баяр наадмын өнгийг та нэг сайхан шинжээд хэлээч. За, өнөөдрийн Увс аймгийн баяр наадам үнэхээр өргөн дэлгэр сайхан болж байна. За, морины уралдаан одоо Увс аймгаас 50 км сайхан газар боллоо. Үндэсний мөхийн барилдаан одоо бөхчүүд, залуу бөхчүүд болон одоо улсын султай, аймгийн султай бөхчүүд үнэхээр сайхан барилдаж байна. Ингээд бөх одоо наадамчдаа энэ өдрийн баярын мэндийг хүргээд бөхчүүддээ энэ сайхан наадамдаа түрүүлж цул чимэг нэмээрэй гэж ерөөе дөө. За, баярлалаа. Таны хувьд бас хэдэн онд аймгийн Арслан цолыг хүртжээ? Хэдэн жилийн үндэсний бөхэд бас өөрийн зүрх сэтгэлээ зориулав? За, одоо үндсэндээ би одоо 50 гарчихсан байж байна. Үндсэндээ нийт нэг 25 жил одоо үндэсний бөх чөлөөт бөхтэй одоо ингээд ер нь насаараа бараг барилдаан явж эхэллээ. Тэгээд ер нь энэ наадам бол үнэхээр сайхан болж өргөн дэлгэр сайхан болж байна. Ингээд хур бороо тэгшэрсэн сайхан наадам болж байна. Ингээд бөхчүүдэд амжилт хүсье. За, баярлалаа. Сайхан наадаарай та. За, сайн байна уу? Сайхан наадаж байна уу та? Аа, сайн. За, Монгол улсын начин та бүхнийг бас уулзуулж байна. Өнөөдрийн Увс аймгийн наадмын өнгө тэмдэглэгийг тодорхойлоод та бас сэтгэлээ хуваалцаач. За, өнөөдөр нар хур тэгшэрсэн сайхан өдөр байна. Аа, баяр наадам сайхан болж байна. Маш сайхан болж байна. Морь нь хүчтэй, бөхчүүд нь хүчтэй. Сайхан наадам болж байна. За, таны хувьд бас хэдэн онд Монгол улсын начин цолыг хүртэж бас улсын цолтны босгыг алхаж байна? За, би 94 онд 4 доо 95 онд 5 давж Монгол улсын начин гэдэг эрхэм хүнтэй сайхан цолыг хүртсэн. За, одоо залуу үеийн бөхчүүддээ хандаж бас дүү нартай хандаж юу гэж хэлмээр байна? За, залуу үеийнхаа бөхчүүддээ одоо жудагтай сайхан барилдаж энэ сайхан ногоон дэвжээн дээр үнэн хүчийг үзэх сайхан гурван барилдааныг сайхан барилдаарай гэж хэлье. За, баярлалаа. Сайхан наадаарай та. За, баярлалаа. Шууд дамжуулалтын ерөнхий ивээн тэтгэгч Итгэлт худалдааны төв.